Улаанбаатарт 19 цаг 15 минут болж байна. Бид хөтөлбөрөөр зочны цагаар үргэлжлүүлээ. Манай мэдээний өрөөнд мэргэжлийн ерхий газрын дарга Батмунх хүрэлцээрээд байна. Тэр үзэгчдийн өмнөс зочиндоо орой мэндийг хүргье. За баярлалаа, танд ч гэсэн орой мэндийг хүргэе. Тэр үзэгчд мэдээлэл авсан байх гэдэгт итгэлтэй байна. Юу гэвэл хөдөлмөр аюулгүй байдлыг дээшлүүлэх, барилгын чанарыг бас сайжруулах зорилготой сарын аяныг мэргэжлийн ерхий газраас зарлаад тун удаагүй байна. Энэ аяны талаар та бүхэн ерөнхий мэдээлэл өгөхнээс бид Батмунх даргыг студид урьсан юм аа. Тэгэхээр аяны явцын талаар бас мэдээлэл өгөхгүй. Ер нь ямар зорилготой яагаад ийм аяныг сарын хугацаанд хэрэгжүүлэхээр болж байна вэ? Аяны талаарх мэдээллийг өгөхөөс өмнө бас сүүлийн 3 жилийн статистик мэдээллийг хэлэх нь зүйтэй байх. Өнгөрсөн 3 жилийн байдлаар аваад үзэх юм бол хөдөлмөрийн аюулгүй байдал алдагдсанаас болж үйлдвэрлэлийн осол 1209 удаа гарсан байна. 1209 удаагийн үйлдвэрлэлийн осолд 1285 хүн өртсөн ийм мэдээлэлтэй байна. Хамгийн харамсалтай нь энэ үйлдвэрлэлийн ослоос 213 хүний амнаас эрсэжсэн ийм харамсалтай дүн мэдээ гарсан байна. Үүний зэрэгцээ 285 хүн хөдөлмөрийн чадвараа алдаж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоонд бол бүртгэгдсэн байна. Ийм харамсалтай мэдээлэл байгаа учраас өнөөдөр мэргэжлийн хэлтийн байгууллага томоохон дүгнэлт хийх цаг болсон байна гэж бид бүхэн үзэж байгаа. Тэр ч үүднээсээ энэ удаагийн энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах, барилгын чанар стандартыг хангуулах, техникийн аюулгүй байдлыг хангуулах ийм сарын аяныг энэ жилээс өвөрмөц шинэлэг байдлаар зохион байгуулж ажиллах аяныг өрнүүлсэн байгаа. За аяны эхний үе шатанд мэдээж уламжлалт ажлууд тусгагдсан байгаа. Хамтарсан сургалтууд тусгагдсан байна. Мөн барилгын угсрал цовруулалтын ажил үйлчлэгээ эрхлэгч аж ахуй нэгж байгууллагуудтай хамтын ажиллагааны үндсэн дээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах сургалтын үйл ажиллагаа, мөн гарын авлага материал, хөдөлмөр хамгаалалт аюулгүй ажиллагааны техник, тоног төхөөрөмж, хувцас, багаж хэрэгслийг хөдөлтөн борлуулах юм үзэсгэлэн худалдаа гэх мэтлэн ийм олон ажлуудыг бол хийж байна. Гэхдээ энэ маань уламжлалт ажил гэдгийг онцолж хэлмээр. За тэгвэл шинэлэг ажлууд юу хийж байгаа юм бэ гэж. Шинэлэг ажлууд гэх юм бол бид бүхэн барилгын ажил гүйцэтгэж байгаа. Яг жирийн ажилтны яг ойр дотных нь ард талын авч явдаг, ар гэрийнхэнтэй, хань ижил үр хүүхэдтэй хамтарч ажиллах ийм ажлыг зохион байгуулъя. Барилгын хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах инженерийн үгийг, тухайн компанийн захирлын үгийг, тухайн ажил олгогчийн үгийг сонсохоос илүүтэйгээр гэр бүлээ сонсдог юм байна. Тийм учраас гэр бүлтэй хамтын ажиллагааны үндсэн дээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах, техникийн аюулгүй байдлыг хангуулах, үйлдвэрлэлийн осол болон мэргэжлийн сурталчилгаанаас өвчнөөс урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулж ажиллах боломжтой байна гэж бид бүхэн олж харсан байна. Тэр үгдгийн мэргэжлийн алт бол өмнө нь шалгаал зөрчил илэрх юм бол сануулдаг, за болохгүй бол тооргодог, за бүр болохгүй бол тусгай зөвшөөрлөнтөөр төтгөлцүүлэгч гэдэг юм уу, үйл ажиллагаанд дүр зогсоогч гэдэг юм уу, ийм арга барилтай явж ирсэн л та. Ийм арга барилаар явж ирээд энэ маань үр дүнд хүрэхгүй маа гэдэг таны саяхан хэлсэн дээр тоо баримтууд бас харуулдаг шиг байна л да. Тэгэхээр цаашид ер нь ямар арга хэлбэрээр тэр хөдөлмөр аюулгүй байдлыг хангуулах тал дээр та бүхэн ажиллах юм, барилгын тэр стандарт нормыг яаж мөрдүүлэх юм. Саяны хэлээд байгаа шинэлэг байдал гэдэг чинь аяны хүрээнд хэрэгжүүлж байгаа арга зам юм уу, эсвэл цаашдаа нутагшуулах гэдэг юм уу? Энэ дээр нэг зүйлийг онцлоод хэлэхэд нэг сарын аян гээл ингээд зарлахаар нийгэмд ч тэр хэвлэл мэдээллийн байгууллагууд ч тэр нэгэн сарын хугацаанд л хэрэгжих юм биш үү гэж ойлгоод байдаг. Үүндээ тийм биш. Энэ ажлыг эхлүүлж байгаа. Энэ ажлын хөрс суурийг тавьж байна. Аль болохоор Монгол улсад маань энэ нийслэл хотод маань урт удаан хугацаанд амьдраад явах чадвартай, боломжтой ийм шинжилгээг хийя. Нөгөөтэйгөр аливаа шинжилгээг хийхэд донцлогоотой өвдөлтөй ирдэг тийм ээ. Тэгвэл аль болохоор донцлогоо багтай, өвдөлт багтаагаар шинжилгээ ажлыг эхлүүлье. Хүнлүүгээ хандсан ажлыг хий. Хүнтэйгээ ажиллая. Нөгөөтэйгөр мэргэжлийн хяналтын байцаагч гэдэг маань нэг акт тавиад албан шаардлага өгөөд объектыг хаагаад явдаг. Маргааш нь нөгөө байгууллаганд ажилтсан байх жишээтэй. Энээсээ болоод эрдэнэт хүний амнаас үргэлжсэн асуудал, гашуун сургамжиж гарсан асуудал байгаа. Тэгвэл мэргэжлийн хяналтын улсын байцаагч тухайн барилгын объектэд акт албан шаардлага өгөөд явчих биш. Тэр гаргасан зөрчил дутагдал, тэр хууль зөрчсөн үйлдэл, тэр стандарт норм дүрм журмын хэрэгжилт алдагдаад байгаа бүх асуудлыг арилгахад нь тэр тухайн байгууллага дээр ажилдаг болгоно гэсэн ийм шинжилгээний бас алхмуудыг бид бүхэн хийж хэрэгжүүлэх гэж байна.
Нөгөөтэйгөр ажил олгогч захиалагч гүйцэтгэгчийн бас үүрэг хариуцлагыг өндөржүүлэх шаардлагатай байна. Одоо аливаа нэг эрсдэл гараад хүний амнаас эрсдэг юм уу, хүний эрүүл мэнд тохирдог юм уу, эсвэл иргэдэд эдийн засгийн хохирол учирцсных нь дараа биш тэрийг урьдчилж харж, урьдчилсан байдлаар арга хэмжээ авч ажилдаг ийм арга барил руу шилжих гэсэн ажлын төлөвлөгөө хөтөлбөртэй байгаа. Ер нь одоо юу гэх юм хууль дүрмийг дагаж мөрдүүлэх энэ үйл явцад гэр бүлийн гишүүдийг ашиглана гэдэг их тийм сонир санагдаад байна л. Тэгэхээр энэ бол юу гэдгийг яаж олж харсан одоо санаа вэ? За энийг бүр яг тодруулаад хэлэх юм бол гадаад улс оронд бол яг ижил төстэй ийм нөхцөл хүүхдээр нь аавд нь захидлавчилдаг юм. Аав минь одоо 9 минут өөр хүүхдтэйгээ хань ижилтэйгээ сайхан одоо хамтдаа аз жаргалтай амьдрыг гэвэл малгайхан өмс, бүсээ бүсэл, аюулгүй байдлаа ханга орой бүхэн гэртээ ирж бүгдээр хамтдаа ширээний ард халуун дулаан уур амьсгалтай сууж байя гэсэн ийм одоо арга барилуудыг нэвтрүүлсэн ийм асуудлууд бол байдаг юм л. Нөгөөтэйгүр тухайн барилгын үйл ажиллагаан дээр за нийслэлд байгаа бүхэл барилгуудыг аваад үзэхэд гэрээ таруул хамгаалтын компаниуд хамтарч ажиллаж байгаа тийм ээ. Аливаа гэмт хэрэг зөрчил, хулгай, хууль ёс үйл ажиллагаанаас одоо өрчин сэргийлэх хамгаалах үүрэгтэй улсууд байгаа. Ялгаа байхгүй аюулгүй байдлыг хангуулахын төлөө энд ажил хөдөлмөр гүйцэтгээд цалин үйлс авч байгаа. Тэгвэл тэр улсууд өдрийн цагаар яагаад одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулахын юм шаардлага тавьж болдгүй? Яагаад малгайгаа өмсгөж болдгүй? Яагаад бүсээ бүслэгж болдгүй? Яагаад одоо тэр өргөх механизмыг даацыг хэтрүүлэхгүй байх талаар шаардлага тавьж болдгүй? Ийм төр хувийн хвшлийн түншлэлийн үндсэн дээр энэ аюулгүй байдлыг хангуулах, байнгын одоо сануулга, сэрэмжлүүлэг, анхааруулгыг тасралтгүй өгч ажиллах юм бол нэг ч хүний амнаас эрсдэхгүй байх боломжтой. Нэг ч хүн эрүүл мэндээрээ хохирохгүй байх боломжтой. Нэг ч хүн эдийн засгаараа хохирохгүй байх ийм боломж бүрднэ гэж бид бүхэн харж байгаа. Тэр барилгын салбарынхаа уулзахлаар нэг юм яриад идэх юм. За жишээлбэл юу гэдгийг тэнд нэг караа унлаа гэхэд бүх барилгын салбарынхныг гэж хамаатуулж ярьдаг. Гэтэл тэнд нэг л компани хариуцлага алдаад караа унагдсан байдаг. Гэтэл би энд өчнөө мөнгө төгрөг зарцуулаад хөдөлмөрийн аюулгүй байдлыг ингээд норм дүрмжмөнд хангуулаа явж итэл миний тэр өдөө хийсэн хөдөлмөрийг тэнд унсан карааны нөхрөөс болж одоо ингээд байхгүй болоод миний нэрүүдэд халтаад байна гэж хэлдэг л дээ. Тэгэхээр юу гэдгийг би ингэж сайн ажиллаж байна. Би хөдөлмөрийн аюулгүй байдлыг ингэж сагж хамгаалж байна. Манад юм дуршлаг байна гэдгийг ер нь яагаад мэрэгжлийн хяналтынхан мэдээлж олон нийтэд бас таниулж болдгүй юм бэ гэсэн юм гомдлыг хэлдэг л дээ. Тэгэхээр ийм одоо ажил хийх бололцоо нь би мэрэгжлийн хяналтын ерхий газарт байгаа. Зөвхөн зөрчил гаргасан байгууллагатайгаа л хариуцлага тооцдог. Зөвхөн зөрчил гаргасан байгууллагынхаа асуудлыг л ярьдаг баймар. Тэгэхгүй сайн ажил хийж байгаа хүмүүсийн ажлыг эрзэмдэж балуурдаж болохгүй шүү дээ. Ялгаагүй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлын хүрээнд олон одоо ийм барилга байгууламжуудыг барьж байна. Хамгийн гол нь чанар стандарт аюулгүй байдлыг хангуулад явж байгаа үлгэр жишээ байгууллагууд олон байгаа. Гэтэл бүхнийг одоо ингэж харлуулах үнэхээр бас утгагүй. Гэхдээ тооцдог хариуцлагыг өшөө одоо чангатгаж хариуцлагыг дээшлүүлж ажиллах ийм зүй ёсны шаардлага бидэнд тулгарч байгаа гэж харж байгаа. Тухайлбал зүгээр нэг одоо тусгай шүүрлийн энтрийн одоо юу яадаг төдөлзүүлдэг эсвэл актаар одоо хаачаад явдаг ийм үйл ажиллагаанаас илүүтэйгээр дахиад хүний амнаас эрсдэхгүй байх бүхий л боломжуудыг хаах ийм одоо арга хэмжээ авч ажиллавал зүгээр байх гэж бид бүхэн бодож төлөвлөж байгаа. Тэр ч утгаараа саяхан болсон энэ ослын хэрэгтэй холбоотой байдлаар мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын дарган зөвлөлийн хурлаас Зуншин компани тусгай шүүрлийг цуслах ийм одоо шийдвэр бас гаргасан байгаа. Ер нь яг мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын байц цагчдын үйл ажиллагааг ингээд зарим хүн шүүмжлэхтэй ер нь бол юу гэдгийг их том байцтай шүдүү арслал байж тээ гэж хат үгээр шүүмжилдэг л дээ. Өөрөөр хэлбэл хууль дүрмийн хэрэгжилтийг хангуулах тал дээр тодорхой хэмжээний заавар зөвлөгөө өглөө зөвлөмж өглөө маргааш нь нөгөө байгууллагын тэр чигээрэл байдаг. Мэргэжлийн хэлтийн газрын байцаагч 1000 тэнд очиж шалгалт хийгээд зөрчил даах тавиад тэр нь одоо ерөөсөө юу гэдгийг ажил сайжруулах дээр ямар ч нөлөө үзүүлдэг. Тэр энэ байдал ер нь юунаас болж гарч ирсэн гэж та харж байна. Үнэхээр улсын байцаагчийн шийдвэр гэдэг маань бол шүдгээр арслантай ижил байсан. Нэг их сурыг үзүүлж очичоод эргээд одоо тийм үр нөлөө байдгүй ийм асуудал байсан. Гэвч энэ асуудлыг зас залруулахын төлөө бид бүхэн өнгөрсөн 7 хоногийн хугацаанд цагдаагийн ерөнхий газар, улсын ерөнхий прокурортой хамтарсан
тушаал шийдвэрээ эргэж харж байна. Хамтын ажиллагааныхаа гэрээ хөтөлбөрт бас тодтгол хийж байна. Хамтарсан ажлын хэсэг гаргаж ажиллаж байна. Улсын байцаагчийн шийдвэр биелдэг болтол нь бид нар холбогдох одоо арга хэмжээг нь авч ажиллах ийм эрх зүйн бас асуудлуудыг зохицуулаад боловсруулад явж байна. Тухайлбал шүүхтэр улсын байцаагчийн шийдвэрийн талаар аваад очлоо гэхэд манай процессын тухай хуулинд байдгүй. Татварын улсын байцаагч бол хамаа алгаа, нийгмийн даатгалынх бол хамаа алгаа бид нэр биелүүлэх одоо ийм хуулийн заалттай. Мэргэжлийн хэлтийн улсын байцаагч гэсэн ийм одоо хуулийн заалт байдгүй гэсэн ийм тайлбарыг өгдөг. Сая улсын ерөнхий прокуратор бид нар уулзаж хамтын ажиллагааныхаа үндсэн дээр прокурорын тухай хуулинд мөн одоо шүүхийн тухай хуулинд өөрчлөлт оруулах шаардлагатай юм байна. Үнэхээр хүнээ одоо өхүүлээд байх юм уу? Эсвэл улсын байцаагчийн шийдвэрийг биелүүлдэг байх юм уу? Гэсэн ийм одоо хоёр замыг сонгох зүй ёсны шаардлага өнөөдөр тулгарсан байна. Тийм учраас энэ хуулийн зохицуултыг хийж ажиллах улсын байцаагчийн шийдвэр албан шаардлага актыг биелүүлдэг байх юм одоо шинэ эрх зүйн орчин бүрдэнэ гэдэгт найдаж байгаа. Ер нь үнийг нэн даруй хийхгүй бол зарим тохиолдолд мэргэжлийн хяналтын байцаагч өөрөө буруудах одоо бас хандлагатай болсон шүү дээ. Юу гэдгийг шийдвэрийнхаа биелэлтэнд өөрөө ерөөсөө хяналт тавиагүй. Хуулийг хэрэгжүүлэх тал дээр тэр хүн өөрөө бас ажиллаагүй гэдэг байдлаар буруутгах хандлагаас гарч илсэн л даа. Тийм үнэхээр ийм асуудлууд гардаг л да. Яг хуулиар үйлчлэгдсэн чиг үүргээ хэрэгжүүлснийхаа төлөө, шударгаар ажилласныхаа төлөө хэлмэгдээд хууль шүүхийн байгууллагад одоо дуудагдаад яс шийтгэл хүлээгээд явж байгаа улсууч бас байгаа. Тухайлбал одоо санхүүгийн хяналтын байцаагч нар гэж. Санхүүгийн хяналт шалгалтыг төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг шалгасныхаа төлөө өнөөдөр ажлын хариуцлага алдсан гээл яс шийтгэл сонсоол явж байгаа. Ийм асуудлууд бас байгаа. Үнэхээр эрх зүйн зохицуултыг яаралтай шуурхай хийх шаардлага байгаа гэдгийг хэлсэн. Мэргэжлийн хяналтын байгууллагын чиг үүргийг өөрчилж байгаа гэж би сонссон. За мэдээж хяналт тавина, шалгалт хийн. За өрчин сэргийлэх ёстой байх. Өөрөөр одоо ямар үчиг үүрэг таах өөртөө гэж байна. За ерөнхийдөө бол хүний аюулгүй байдал руу чиглэсэн ийм концепцийн үйл ажиллагаа явж байгаа. Хуулийн шинжилсэн хариулга маань ч гэсэн яг ийм концепцтэй явж байгаа. Яг хүний аюулгүй байдал руу чиглэсэн хөдөлмөрийн аюулгүй байдал, эмийн хяналт, хүнсний аюулгүй байдал, мөн одоо энэ хөлийн хяналт, орчны бохирдлын асуудал, хог хаягдлын асуудал гэх мэтчлэн ийм үндсэн одоо яг хүний энэ аюулгүй байдал руу чиглэсэн хяналтын механизмууд нь хяналтын нэгдсэн байгууллагатай үлдэнэ. Бусад хяналтууд нь одоо яам, агентлаг, мэргэжлийн холбоод руу шилжихээр хуулийн шинжилсэн хариулгад тусгагдсан байж байгаа. Мэдээж одоо шаардлагагүй бас хяналтууд байна л да. Төрөөс заавал одоо хяналт тавиад авах шаардлагагүй хяналтууд байж. Тухайлбал худалдааны хяналт, аялал жуулчлалын хяналт, ахуй үйлчилгээний хяналт гэх мэтчлэн зах зээлийнхэн хуулиар өөрөө ингээд зохицуулагдаад явах боломжтой ийм хяналтын үйл ажиллагаануудыг бол тухайн одоо мэргэжлийн холбоод гэдэг юм уу төрийн бус байгууллагуудад шилжүүлээд өгчих бүрэн боломжтой байна. За баярлалаа. Бидний ярилцлага дуусчин танд ажлын амжилт хүсье. Тэр үзэгчтэй мэргэжлийн хяналт ерхий газрын дарга Батмөх манай студиуд ажиллалаа.